Би чээч. За, хай. Энэ бичлэгээр Gorilla Guard 2-оо дахин тоглоно. Яриа та нар харж байна уу? За, миний юу л амьтад дундаас юм өөрчлөгдсөн байна уу? Бас миний мөнгө өөрчлөгдсөн байна уу? За. Одоо та нар юу өөрчлөгдсөнийг таагаарай за юу? Миний амьтад дундаас комментэнд бичээрэй. За, би 3 10 секунд, 5 секунд өгье. 1 2 3 4 5. За, зүг байлаа. Энэга манай юу лээ дээ. Шар шувуу өөрчлөгдсөн байна. Өө, энэ яаж ийм их юм хулгайлах юм? Би бас хулгайлах л та нэг л та. What the fuck? Би хулгайлахаа ч одоо хүртэл сураагүй байна. Яаж юм бол? Юу ч болохгүй. Тэр яаж хулгайлаад байгаа юм бол? За, мэдэхгүй. Миний мөнгө бас нэмэгдсэн байна. За, өнөөдрийн бичлэгээр тий би бас эдрэг ингээд аваад хийчихсэн хөрдлөөр. За, өнөөдөр ахгүй одоо 40 мөнгө болно. Би юу лээ сажинга тоглосон мөнгөтэй болсон. За, ийшээ ирэнгүүтээ шууд ингэнгүүтээ одоо хурдан хурдан амжуулна. Вау. Тэгээд энэ тарвас юм билээ. Манго. Би энийг авмаар байна. Дараагийн пест гэсэн билүү? Mom Black Venom Shrek тэр ёо Pison Apple ёо ямар гоё нэртэй. Гэхдээ би монголоор орчуулж чадахгүй л байна л даа. За, зүгээр ээ. Энэ Бамбо гэдэг юм уу? А тий, бамбо байхгүй юу? Үнэн нь аймар хямдхан. Тэгсэн аахгүй зарахтаа 2 3 нугалж зардаг юм л. Боломж юм байгаа зү. Энэ нэр би ийм банана авсан шүү дээ. За, байж. Хулгайлж чадвалч би яг баяжмаар байна. За, зэрэг. Garden руу очиод цаг нь болоогүй байна. Зүгээр тэгтээ гэж та энэ услия. Би дөрвөн subscribe-тай болсны баяраар тэмдэглэнэ. Grow a Garden 2 дээр 40 мянгаар үйлээ цаашлуулах юм байлаа. Наа чи надаа одоохондоо мөнгө алга. Би энэ бамбаг авахгүй ингээд би дараагийн бичлэгээр илээ Grow Garden 2 тоглохгүй за юу, stand up тоглоно. Нэр миний юу лээ хамгийн сүүлд хийсэн хоёр бичлэг байгаас тэ тэрийг юу лээ үзээд өгөөрэй. Хэн ч үзээгүй байлээ. Энийг үзэж байгаа хүмүүс энийг түр зогсоогоод нөгөөдөхөө гэлс үзээд манайх руу ороод ирээрэй за юу. Йоо, би чи юу лээ энд эргэлдэл. Манай зуг дөрвөн subscribe болсон. Би аймар баяртай за юу. Ер нь миний нулимс цэглэгнэл ёо. Дараагийн бичлэгээр stand up paddle тоглоно. Одоохондоо энийг тоглож за юу. Энэ бамбо өгөөгүй ш. Оо тий. Одоо би та нарт харуулъя за юу. Ингээд ийшээ ийшээ. Энэ бол үнэ хямдхан. За, эдрийг зарчээ за юу. Ингээд Маш ямар их мөнгө юу лээ тоо харуулж байгаа мөртлөө олигтой өгөхгүй ш. Тэр ийм олон тоо харуулж байгаа. За. Одоо юм. Бүгдийг зарна за юу. Хэд дахин нугална за юу. 711 байсан билүү юу лээ. Ингээл аймар одоо. Ингээл 30 мянгатай зүгээр easy. Аа, минут нь дуусаасай. Би яахгүй Eternal ахын бичлэг үзээд яаж баяжих аргаа олцсон. Баярлалаа. Eternal ахаа. What the fuck энэ юу вэ? Dragon Blood Dragon Pest Fish гэдэг юм. Энэ what the fuck энэ юу вэ? Энэ юу вэ? Энэ аймар үл ховор илүү аймар нэг гоё. Энэ бол nice гэдээсэн шүү дээ. Энийг зүгээр л nice. Би үгээр хэлж чадахгүй за юу. Нэлээ нэг yes, nice гэдээсэн. Nice. Чи энийг хулгайлж болдог бол бас хулгайлчмаар байна. Аймар хэцүү мээ. Би хоолой сураагүй. Ба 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 би бараг энэ за би бараг энэ юу лээ, юу гэдэг билээ нөгөө энийг чинь энэ яа пэс гэж энэ update за март. Би зүгээр энд байхгүй. Одоо энэ дотор байхгүй хоёр хүн тоглож байна. Энэ бас би. Өчигдөр орой байхгүй би 12-ийн үед байхгүй юу. Юу лээ унтаагүй заяа уцаа өгчээсэн. Тэгээд юу лээ YouTube харсан байхгүй юу. Тэгсэн чинь юу болсон гэж миний subscribe 4 болсон байлаа. 4 subscribe би аймар баяртай. Та нар бас баг хартай. Тэр миний хувьд аймар их намайг дөрвөн дагдаг гэхээр би аймар баяртай. Тэгээд байхгүй юу? Одоо ингээд мөнгө хэдүүл байхгүй юу? Өнөөдөр байхгүй юу? Ингээд дан одоо энэ юу лээ? Бамбо билүү тий? Бамбо тариад үүнтэй үлээ stand up тоглонгуудаа дараагийн өдөр маргааш үлээ энэ орой ахгүй update болох юм бол update гэж нөгөө шуурга солонго гэж гардаг үстэй. Тэр болох юм бол энэ маань үлээ гоё юмтай болоод би ирэнгүүтээ эдрийг зарах бол аймар баяж ойлгож байна. За тэгээ 30 40. Одоо 40 хэдэн мянгатай байсан байхгүй юу? Тэгсэн байхгүй мөнгө байхгүй юу юунд үрсэн гэж энд үрсэн. Тэгээд ийм болцсон. Тэгэхдээ зүгээр. Энэ энэ юу ч юм дээгүй. Нэг аймар гоё амьтан гарч ирэхгүй байх таа. Одоо 40 мянгатай болъё. Дараагийн бичлэг дээр за 40 мянгатай болно гэдэг худлаа болсон. Худлаа шүү. Дараагийн part дээр 40 мянгатай болоо зөө. Па па па. Тэгээд би тэгэхээр хийх ажил үүдэлтэй. За нэг нь харъя. Нэг нь 700 гэж хэлсэн заяа. Ингээд 2 3 болчихж байгаа байхгүй. Энэ харин бага байна. Зөө за одоо энийг үзье та. Энэ бол 2 3 нугаллаа. Яг шүү. Бараг яг 2 нугалсан. Түрүү 1.5 нугалсан. Энэ харин 2.5 нугалчих шиг бол. Манай зүгээр надад намайг дэмжиж комментэн дээр гоё гоё үг бичээрэй. Би коммент ахын гэхээр даанч юу ч бичээгүй байдаг. Тэгэхээр би юу ч уншиж чадахгүй. Би орой боллоо. За за чи яагаад чиний цаг чинь ийм удаан юм уу? Би бамба аваад баяжмаар байна. Би энэ юу лээ би энэ юу лээ ёо ямар хэцүү бэ. За мартъя мартъя. Пока сака. Ба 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 бичлэг хийж явах юу вэ? Шат ирж байна. Битүү дагоорой заяа. Энэ Apple ахгүй ямар ч мөнгө олж өгдөггүй юм байлээ шин. Хамгийн тэнэг юм. А энийг чинь сервер гэдэг те. Би серверт ганцаараа байгаа юм байна. Энэ миний сервер биш заяа. Энгийн юу лээ нийтийн сервер. Аа нэг хүн ороод ирлээ. Би энэ серверт бараг ганцаараа би хоёр хүнтэй юм энэ сервер амьсна. Горо гард хоёр дээр байхгүй юу? Тэр махгүй 500 хэдэн хүн тоглож байгаа гэсэн хаана вэ? Одоо нөгөө хүн мартчихлаа. Нөгөө сис автаа биш ёо. Нэг юм газар байхгүй юу ч байхгүй. Хоёрхон хүн байж. Өө нөгөө хүн гараад ирчлээ, би ганцаараа үлдчихлээ. Би ганцаараа үлдчихлээ штэ. Аа нэг минут байхгүй байхгүй. Би аа одоо аа 167 бууж байж аймар хичээлээ. Сүртэй тий. За гэж. Миний бананы мод яагаад үгүй? Миний бананы мод юу болохгүй байна. Энийг зараад За 16 малтай болоод ус уунгуутаа 19 8 7 6 5 4 3 2 1 тэг. За 7000 ирээд Йоо, энэ аймар том ургах нь дээ. Юу одоо эдрийг авах гэж маргааш өглөө. Маргааш өглөө гоё гоё үлээ. Гэлцэн алтан юм байгаарай зөө. За жоохон богинохон бичлэг болгочих. Улаан бол ярих юм аа. За энэ удаад миний бичлэг дуусч байна. Вау, за. Лайк, sub дараарай. Bye bye.